Пермиш бүгд шатсан. Тэр аваад тайлаа тавьчихсан. Сэтгэл чи урваа юу? Гаран дээр тос турх гэх. Оо гайхлаа шүү. Энэ нэг юм чинь хамрынх нь ямар удаан байд юм бэ гэж бодож байгаа хүмүүс байвал баярлалаа. Оо энэ улаан гэрлээ. Коронавигийн үед л нүур бодох маш хялбар болсон. Хоёр нүдээ бодоод өөр юу ч бодох хэрэггүй. Түвшөөтэй яг одоо нэг өдөр ажил хийхээр явж байна. Аа тийм. Хөдөлмөр хүнийг бүтээн. Хоолны үйлдвэр дээр ирж байгаа. Ороход олол илүү тийм маш цэвэрхэн. Тэгээ цэвэрхэн байгаа нь өөрөө юм нэг хар гаригийн ертөнцид түрээд ирсэн юм шиг тийм мэдрэмж өгдөг тий. Тэгээ одоо би тэр өнөөдөр энд ажиллана. Тансрын үйлэг дотор ороод ирсэн юм санагдаад шүү дээ. Нэг кинон дэр гэдэг шиг. За ишиг орох юм. Одоо шилэнөөд би тайлбарлаад явахаар үдүүлээд ч юм уу тэгж явсан дээр ах тай. Ажлын байрлууга цэвэр ариун болоо цааш орох хэрэгтэй байгаа. Энэ хэсэг нь болохоор нөгөө ажилчдын ажлын байдлагаа нэвтрдэг хэсэг. Одоо нөгөө эрэлхэх бүх бэлгэлмээ баримтлаад. А энэ шатаар бууж байгаа нэг савлгаа хийгдэх ажилч. Төлтрөө нь болохоор бэлтгэл цехийн ажилч дээшээ гээ. Ингээд хоёр хязгаарлалтаа гэсэн үг. За энэ өрөөнд ногоо бэлтгэлийн хэсэг. Гэр ногоогоо арилгаад арилгасан ногоогоо болохоор энэ ариутгах хийгдэж байгаа гэсэн үг. Одоо салбатны төвсөй гараараа хэрчих юм бол ажиллагаа. Машин маань өөр маш өндөр хүчин чадалтай болохоор хүслээрээ яавал ажиллах үлээ. Ингээ хийгээд л юм уу те? Хийгээд. Аа, их хийх нь хамаагүй мөн. Их хийх тусмаа бүтээр илүү сайжруулах. Аа, за. Үгүй ээ, амжилттай юм шүү. А чи таар ингээ гараад байгаа юм те? Яа. Уу! Яа. Вау. Гай хөдөлгөөд өгөө бэ? Би чинь сав. Аа. Нийслэл лати төмс. Миний амьдралдаа хамгийн хурдан буюу 1 минутын дотор энэ салатны төмсөг илээ. За, дараагийн төмс. За, энийг бол би шууд багцаар хэлжээ. Энэ 30 секунд ажил. За, багцтай экстра чирээс амар ингэж яаж хийж болохгүй. Эндэн ингэдэ. Стоп. Тэний төмс энэ аа да. За. Аа. Би одоо төмсөө өгөх юм. Төмсөө өгнө гэсэн. Аа. Тий. Төмсөө яаж өгөх вэ? Энийгээ дараад дуудаа. Би ажилла дуусчлаа. Ахгүй болоо болоо. Танаас яг онгойлгох гэж. Хахо.
Аа, гуц таа. За, би одоо энийг яасан. Шипа. Вау. Орлаа бүтдэгс рүү орох гэсэн үг. Вау. Одоо нэг сивэр зарах гэж байгаа бипер хошор, бууз, хурлыг зурлыг нь. Аа, за, за, за. Ши. Одоо энийг гурлаа зурах та. За тэгээ маск хийчихсэн үү? Мөс, мөс үү? Аа, усаа хийхэд ус маань хүүтэн байж ич гурлын зурмаг хамгийн гоё болдог, дорож өгдөггүй. Оо, мэдмээр юм байна. Хүүтэн усаар зурх юм шүү, тий. Хурдан уу. Яа, вау. Зя. Бууз хошор өксөрдөг. Бууз хошор өксөр, тий, өргөжлөөр өксөрөх гэж. Гурван нэг дамжлагын процессыг нэг машинаар шийдчихсэн. Нэг л стандартаар хийгдэхин тулд машинаар шийдсэн баг. Ашлаад өөрөө үүсгөө. Энэ илүү гурлууд нь аваад авах юм уу тийм ингээд. Аа энэ ингээд илүү гарч ирж байна. Аа. Миний хийсэн хошуур дээр дээвсийг дарагдсан байгаа шүү. Хотлоо. Альч өдрийн хошуур яг л Оо яна яна. За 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 за. Хурдтай авахгүй бол машин маань өөрөө. Аа за за. Миний ашлаараа гээд таны дараагийн өөр. Өрөхгүй надад л. За үгүй үгүй. Аа энэ хошуур чи энэ талдаа гарч ирээд байгаа юм байна шүү. Хоёр янзаар гарч ирж байна. Тийм байна. Ингиж ингиж гарч ирээд байгаа. Салбаж гарч ирж байгаа гэсэн. Сайн нэг охин чи ганцаараа ажилладсан чи би бол яг хоёулаа ажиллах юм. Уям чи аваа чи авъя гэж энэ ч төгсөө үсттэй. Аваарай. Сайн шалгаад. Энэ махын чи бүгдөөрөө юм технологийн бүр стандарт ингээд хэмжээ заагдсан, амт, грам, бүх юм заагдсан. Өөр өөр байна гэсэн ойлголт байхгүй. Хийх процесс нь бол ингэж болд юм байна. Том байна. Илүү томын авъя гэж байхгүй. Гишгэлээ, угаалаа, хатаалаа. За дараагийн хэсэг билээ. Яа, бараг чи яаж шүү. За зүү харуулаа. Одоо энэ дээр гарч явах уу? Тийм. За сайн байна уу? За. Ажил бол их сайн явж байна. Эхний өдөр бол угаасаа ямар ч хүн ажилд ороход тайлбарласараа таардаг яг тэр шиг. Нэг тосыг дахин дахин ашиглаж явахгүй, нэр төрлийн тосыг нөгөөдөртөө нь хол явахгүй. Энийгээрээ дараа. За. Одоо гарах. Аа! Яна миний гэдэг нь Ата дотко. Вау! Аа за. За ингээд бифер хошоор та нар энэ одоо хин хөдлөж явах юм байна. Өнөөдрийн энэ сайхан миний хийсэн хошоорыг за маш олон хүний хөдлмөр орж бүтэж байгаа хошоор байна. Процесс нь юу та эрүүлэх юм маш өндөр шалтгаан гаргасан орчинд ингээд ажилтгий юм байна. Шуба. Одоо би чадна шүү дээ. Одоо би ер нь хинэрч залахгүй шууд ингээд хөрсний дараа манай хүнсний тэгэл логч маань амсна гэсэн. Төвшөө өнөөдөр зураглаач хийгээд юу ажил хийхгүй байна. Пүү яг гоч. Яа, одоо харъя яг загс шиг харагдаж байна уу? Тийм байна. Вау. Зя, ингээд байли өмссөн. Ийм байгаа. Одоо ер нь хоошороо сайн шаардсан, шаардлын хэсэг маань баг болсон. Гэтэ би нэг асуумаар. Энэ бүх өрөөний доотлын ингээд энэ шалны булангууд нь нэг ийм байгаад байгаа хгүй юм. Гөлгөр мөлгөр ч юм уу налууч юм шиг харагдаж байна. Цэвэрлэгээ бактери нь тогтоохгүй бол ийм налуу байдлаар юм бактери нь юм ерөөс тогтохгүй. Тэгээ цэвэрлэгээ хийхэд илүү хялбар. Хялбараач. Энэ баг ийм аюугаар гэрээч басан. Дээрэс нэг булан юм байна чи нөө үүдээ дандаа юм хөрөх мөрөж овдөг учраас нөө гэмтэй хөсөлтэй сэргээс юм байна. Энэ санааг бас айгүй ямар гоё юм те ийм санаа. Дөрөв шугамн дээр юу гэдэг вэ? Хамгийн ихний хэсэгтэр бэнт оос авдагддаг. Одоо энэний дараагийн хэсэгтэр бол тооны ором хийгддэг. Хамгийн цааталд нь онигри буюу гурвалжин гэм баг хөсрөгддөг. Оо, миний дуртай юм. За гадны бүтээд болдог яг байх тэгэхээр тэлхүүр дээр нь тавьсан тий. За энэ бүтээд бүх асуудалтай гэж ялгалт хийсэн. Тэс бомбогт нь барахгүй CV дэлгүүр очихгүй. Ааха. За одоо төвшөө бас өмнөшөө хийжсэн учраас би бол бенто буюу савлын хоолн дээр ажилласан. А төвшөө болохлаараа кимбаб дээр ажиллая гэж байна. Өөрөө бас нөгөө тэр талын хоолн сонирхолтой учраас тэрийг бас ингэж ажиллаж үзмээр байна гэсэн. За энэ бол одоо кимбаб сүшиний рүүлээс бол шал өөр тий. А цаанаас нь бол энэ автомат машинаар бол нөгөө гадуур будааг нь бол ингэ шахаа гаргаад ирд юм тий.
Тэгээ нэг юм ирчмийг хийх юм те. За би энэ талтан зогсох уу? Тэ? Суши хийж сурах гэж байгаа тогоочт нар бол хамгийн түрүүнд рулер хийдэг байгаа. Тэгээ энэ нөгөө би өмнө нөгөө суши хийж ирсэн учраас энэ рулер орох чи над бол арай л хялбар байна гэж. Тэгээ би ноорын айгуу сайн юм бэ. Нөгөө биеттэй ноор энэ ноорын нөгөө жоохон биегүй байх юм бол юу байдаг байгаа. Дотор жанаад байдаг байгаа. Тэгвэл дээрээс нь тасдах юм аа тийм. Дээрээс ингээд. За. Энэ нь болохоор юугаар тасалж байгаа? Сесам байл. Аа, гүнжтэй тасаар. Гүнжтэй юу? За, энэ ч хүртэнэ жигхэн гоё болж шүү. За, чамаг яриад дуусгаад хайр нус энэг тайлбарлах гэдэг. Хоёулаа амир ярих хобби та тий. Энийгээ ингээд. Тэгээд энд нэг юм үзүр гардаг юм. Тэгээд энийгээ ингээд нэг жоохон бэхжүүлэнгүүтээ энэ үзүрээ доош нь дараад ингээд ичгэр илүү гоё болдог байгаа. Тэ энийг ягцэр. Ногоноо дараа унтраах уу? Ногоноо дараа. Унтраах уу? Аа, ингэ буцаагаад энийгээ татаа. Энийг 3 давхруулах юм уу? Ингээ буцаа. Нараа хичээ 3 давхруулах юм уу? Non più drei farfallon amoroso. Notte giorno di torno girando. Delle belle turbando al riposo. Marci se tua toncino d'amore. Маш гоё байсан. Монгол нэр анхны хоолны үр дүр тийм. Ер нь бол хоол гэж ресторанны байдлаар манайх цаа бүр уул уурхай ажилтны хоол тийм. Маш хоолны үр дүр гэсэн тийм шүү дээ. Ажил хийвэл ам тусна гэж араас нь хоол өгдөө. Сайн идэж байна тийм. Бууснаас одоо ингээ аваа явыг болохгүй юм. Мантуун бууснаас кичээ. Үлдүүрээс л гарахгүй. Хүн яа дэлгүүрүүдээр нэг бол захаална. Нэг бол очиж аавна. Окей. Тэр бууз илүү бол тэр бууз нь илчил та. Хөө оройх, оройх, оройх. Аруул тэр байж та. А илүү юм уу? Яма бууз нь авчих юм за. Бууз нь хоо. Тэр шив шингээд ингээ бүх юм нь нэг бүр эмхтгэдтэй байна те. Яах юм хүн? Одоо солонгосын CU-д ч гэсэн яг ийм үйлдэл байгаа юу? Солонгосын хоолны үйлдэл шүү. Гэтэ татрах матрах нь бол ингээм иймэрхүү стил юм. Аа. Гэтэ нөгөө айсу гэдэг чинь өөрөө бүр дэлхийсэн даа. Адилхан юм шаарч шүү. Гээд одоо жилийн 365 өдөр 3 ээл сасалтгүй ажиллаж шүү. Дандаа шинэ хоол хүмүүс гайхдаг байна. Ямар хол хол зайтай сууж хоол. Коронавирус үеийн учраас бид нар зайгаар хоол идэж байгаа шүү. Хооронд ходоос ярьж байна. Ходоос ярьж хоол идэж байгаа шүү. За баяртай. Гайхалтай хамт олон байна. За сайн яваарай. За сайн яваарай. Гайхалтай үйлдэлтэй танилцж чадлаа. Манай монголчууд ийм том үйлдвэрийн бүр ийм өндөр стандарттай эрүүл хог хангасан гайхамшигтай үйлдвэрийг ингээд байраа дуусаа ашиглахад ороодаад маш олон хүн ингээд ажиллаад ингээд үйлдвэрийн процесс ингээд Европын элтэр 360 оны төв шиг ингээд ажилтын байна. Ажилтын байна.
Тэрний бас нэг хүн болоо. Тэгэхээр тэр хоёр хүн болоо. Энэ үнэтэй багцын донд, энэ процесс донд үйлдвэр татар нь ажиллаж байгаа баяртай байна. Бөөнөрөө влог үзэгчтэй хамтдаа ороод хамтдаа ажиллаж үзлээ. Маш сонирхолтой юм шиг байна. Ух, бүрийн мариулт ажилласан биз. За энэ үйлдвэр энэ дожоо салхитай байна. Гэхдээ яг хоо өнөөдөр бас гоё ажиллаж байна. Чадлаа тэгээд битээр одоогийн байдлаар логороо олвол лог сонгож үздэг улсуудаа олвол одоо Монголынхон бас хоёр гоё үйлдвэрийг бас танилцуулж чадлаа. Өөрсдөө бас дотор нь ажиллахаар бас энд байгаа улсууд хэр яаж ажилддаг юм бэ те тэр мэд яг өөрсдийнхөө биеэр мэдэрлээ. Яг тэр бүтээгдэхүүн бий болохын тулд ардны ямар хөдөлмөр ордог, ямар хүч хөдөлмөр, хүн хүч ажилдгийг харлаа. Ардны ямар их эрүүл ахуйн тэр стандарт шаардлагыг хангахын тулд те маш их өндөр юм ариун цэвэр дор, маш олон хүмүүсийн хичээл зүтгэл хөдөлмөр дор бүтээгдэхүүн гардаг гэдгийг одоо хоёр дахь удаа мэдэрч байна. За ингээд дараагийн влогороо бас битээр бас ер нь бол ингээд 2021 онда аль болох ингээ үндснийхээ үйлдвэрлэлээр битэр өөрсдөө ажиллаж үзэнгээ бас та бүхэнд бас танилцуулъя гэж бодоод байгаа. Тэгээ дараа дараагийнхаа үйлдвэрлүүгээ битэр саналуудаа тавьсан байгаа. Хэрвээ тэдэр маань зөвшөөрөх юм бол бүгдээрээ хамтдаа тэр үйлдвэрт ажиллангаа бидний иддэг хүнс, хэрэгэлдэг зүйлсүүд маань яаж Монголын локейшн дээр яаж үйлдвэрлэгдэн гардгийг гэдэг нь бүгдээрээ хамтдаа харах болно. За баяртай одоо гэртээ хайрцаг. Баяртай.